Grand Stream Networks-т тавтай морилно. Энэхүү видеогоор GXP 16 тэгтэг серийн энгийн, шинэлэг IP утаснуудыг танилцуулах болно. Grand Stream Networks нь IP технологи үйлдвэрлэлээрээ 15 жилийн туршлагатай ба зах зээлд тэргүүлэгч инновацид суурилсан өндөр чанартай найдвартай төхөөрөмжүүдийг танилцуулсаар байна. Grand Stream брендийн IP технологийн төхөөрөмжүүдийг дэлхийд тэргүүлэгч томоохон аж ахуйн нэгжүүд ашигладаг. Таны шаардлагад хэрэгтэй бүх IP технологийн төхөөрөмжийг Grand Stream танд санал болгох болно. IP утас нь үндсэн гурван ангилалтай. Үүнд энгийн, дунд, өндөр чанартай, мөн утасгүй болон видео утас гэсэн төрөл ангилалтай. GXP 16 тэг цуврал нь 3 хүртэлх SIP данс дэмжих бөгөөд хурдан, хялбар, үндсэн VoIP функцүүдэд хандах шаардлагатай хэрэглэгчдэд найдвартай харилцаа холбоог хүргэдэг. Эдгээр хүчирхэг IP утаснууд нь 3 XML программчлагдсан түлхүүрүүдтэй 3 зэрэг аудио дуудлага хийх, чихэвчний бүрэн дуплекс чанга яригчийг дэмжих, акустик суурай цуцлах, дуудлагын бичлэг хийхэд тохиромжтой зориулалтын товчлууруудтай, дуудлагын төв, нарийн бичиг, ресепшний хэрэглээнд маш тохиромжтой. GXP 1628 болон GXP 1630 загварууд нь BLF товчтой ба энэ нь нэмэлт төхөөрөмж тавьж өргөтгөх шаардлагагүй. GXP 16 тэг цуврал нь Япон, Солонгос, Хятад зэрэг олон хэл дэмжих ба тохируулахад хялбар, мөн PR 69 XML болон HTTPS зэргийг дэмждэг. Энэ систем нь администратор болон үйлчилгээ үзүүлэгчид төхөөрөмжийг томилох, хянах боломжийг олгодог ба зардал хэмнэх ач тустай. Мөн төхөөрөмжийн хөгжүүлэлтийг хялбар хийх боломжийг олгодог. Төхөөрөмжөө интернетэд холбосноор сүүлийн үеийн шинэчлэлүүдийг автоматаар хийнэ. Grandstream брендийн USM серийн IP PBX-тэй бүрэн зохицож ажиллах боломжтой. Автоматаар sync хийх, тэг тохиргоо, сүлжээний ажиллагааг оновчтой болгох, ажлын урсгал гэх мэт. Grandstream брендийн тоног төхөөрөмжүүд олон төрлийн платформ дэмжин ажиллах боломжтой. Энэ нь Grandstream брендийн бараа бүтээгдэхүүнийг өрсөлдөхүйц харилцан хамтран ажиллах боломжтойг батална. Grandstream харилцаа холбооны IP технологиор тэргүүлэгч.